Турк Немен Тахур Бухи Чарон Ортахам Тимзиг Нигдле, Ахам Тимзиг Духтара Улста Ахтах Тимзиг Улста. Нет, кочин имч сувлэгчийн бүрлэхүүн тэгээр эрүүл мэндийн үйлчлэгийг үзүүлнэ. Имч нарын дийлэнх нь нэгдсэн имлэгээс томилогдсон бол цөөн тооны нарийн мэрэгжлийн имч нарыг шинээр авсан байна. Сэргээн засах уламжлалт, мэдрэлийн, дотор, шавар, физик зэрэг эрүүл мэндийн үйлчлэгийг ахмадуудад үзүүлэх юм а. За одоо бол 2-5 давхурт бол ахмадын дотор мэдрэлийн сэргээн засах уламжлалтын төлөмж үйлчлэгийг үйл ажиллагаа явуулахад өнөөдрөөс үйл ажиллагаа явуулах бэлэн болоод байна. Энэхүү одоо юу нь бол сая 2017 онд торон төхөөрөмж эмч эмнэлгийн ажилчдын ширээ сандалтай бүх юмудад дүүргийн иргэдийн уралдаан төсвөөр нийт 800 сая төсвөөр бол тоторх торон төхөөрөмж бүгд бол бэлэн болоод байгаа. Тэгээ ямар ч хэлсэн бол байрлуулад одоо үйл ажиллагаа явуулахад бол бэлэн болсон байна. Баянгол дүүргийн хэмжээнд 23 мянган ахмад байдаг. Баянгол дүүргийн хувьд өнгөрсөн 4 жилийн хугацаанд том жижиг нийлсэн 14 эмнэлгийг ашиглалтанд оруулснаар дүүргийнхээ иргэдийн эрүүл мэндийн асуудлыг цогцоорн шийдсэн жишиг дүүрэг боллоо. Ирэх намар гэхэд ахмадын эмнэлгийнхээ 6-аас 8 давхурт хүүхдийн эмнэлгийг мөн нэхэр төлөвлөжээ. Тэр одоо сахамдуудад очиод хөвтөд эмчлүүлэх эмнэлэг бас тэр бол олддгоо маа нэг хэд хонхоор нь хүнд өвчтэй ирлээ одоо та гаргаар гэдэг. За тоног төхөөрөмжийн хувьд бол бид хамгийн сүүлийн үе Японы, Солонгосын, Германы тоног төхөөрөмжийг тавьсан ахмадууд маань бас ор их голдог настай хүн. Тийм учраас бид нар одоо хамгийн сүүлийн үеийн Германы одоо ийм орыг бол авч тавьсан байгаа. Яг ер нь бид өнгөрсөн 4 жил Баянгол дүүргийн эрүүл мэндийн асуудлыг ер нь цогцоор нэг шийдчихэе гэсэн ийм зорилт тавьсан. Ер нь 100% бол шийдсэн. 10 өрхийн эмнэлэг 4 одоо ийм төрлийн эмнэлгийг байгуулсан. За одоо 9 сард бид бас энэ эмнэлгийнхаа нэг хэсэгт хүүхдийн эмнэлэг нэн. Эмнэлгийг барихад нийт 4.2 тэрбум төгрөг зарцуулсан. Үүний 20% нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын төсвөөс гаргасан бол 80% нь Баянгол дүүргийн орон нутгийн төсвөөс гаргажээ. 2018 оны нийслэлийн төсөвт гадны тогтолтын хөрөнгийг тусгах төлөвлөгөөтэй байгаа талаар албаны хүн хэлж байна. Нэг дор одоо бүгдийг хийх бас боломж байхгүй. Нийслэлийн төсөөс 1.5 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалт төс эмнэлэгээр явагдаж байгаа. За бид бол цаашид энэ урд талын гадна талын тогтолцоо өнөөдөр асуудалтай харагдаж байгаа. Тэр уртлын энэ гараж шиг ямар ч хэлсэн одоо дараагийн ээлжинд 2018 оны төсөвт суулгах байдлаар энэ зөвшөөрлийг хийж одоо хамтдаа ээлтэй орчин бүрдүүлэх дээр анхаарч ажиллах юм аа. Бид бол ямар ч хэлсэн өөрт байгаа нөөц боломжийг ашиглаад тусдаа эмнэлэг эсвэл одоо ахмадын одоо тасгуудыг байгуулж ажиллах юм. Нийслэлийн хэмжээнд цонгин хайрхан дүүргийн нэгдсэн эмнэлэг л ахмадын тасагтай байна. Цаашдаа дүүрэг аймаг бүрт энэ мэт жишиг эмнэлэг баригдах байх гэж найдаж байгаагаа ахмадууд энэ үеэр хэлж байлаа.